Тэр огцон тороо хоолт ижил одоо сойгоод те жоол хамжигсаа өндөр дасгал хөдөлгөөн хийнэ гэдэг бол маш их бид маш их стресс үүсгэж байгаа шүү дээ. Би ачаал аван дээрээс нь одоо би турах ёстой. Энэ стрессүүд бол одоо бие организм ялангуяа хооллох төв хүний сэтгэл санаанд сөргөр нөлөөлдөг. Учир нь юу гэхээр нөгөө өсөл цадалтыг хариуцж байгаа мэдрэлийн эсийн төвүүд нөгөө хүний сэтгэл санаа тий сэтгэл хөдлөлийг удирж яддаг төвүүд ой тогтолтыг хариуцж байгаа төвүүдтэй айгүй ойрхон тэр мэдрэлийн эсүүд зарим стрессийг холбоотой үйл ажиллагааг бууруулж яддаг ч үгүй юм удирдлагын төвүүд цугтаа байдаг байхгүй. Тэгэхээр тэрэн дээр нэмээд турах ёстой гэдэг зарим хүмүүс чи тархан гэхээр тэрэнд хямраад л байж байгаа тэр сэтгэл санаагаар авч байгаа стресс нь дээрээс нь физикал стресс биш та одоо. Энэ зүйлүүд бол тэр төвд үйлэл улам л алдагдуулж хүчтэй тэрнтэй холбоотойгоор тэгээ хийгээд хэлсэн ачаалал турахгүй байл яах вэ? Бүр их стресс. Бүр л одоо их сэтгэл стресс дорно, гутралд орно тийм ээ. Тэгэхээр чи ойлгож явах хэрэгтэй шүү дээ. За ингэ. Нөгөө талаас нь юу гэхээр тэр хоол соогоод өндөр эрчимтэй дасгал хөдөлгөөн хийхээр бол мэдээж энергийн зарцуулт ихсэж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд энергийн зарцуулт нэгсээд энерги авах маань багасч байгаа юм чи хоол тэжээлээ. Тэгэхээр энерги зарцуулж амж турах уу? Турна гэсэн. Тэгэхээр нөгөө өөхний идүүд болон бусад булчин шүрмсний идүүд нь яг хэмжигрээ жижигрнэт. Жижигрнэж байна гэхээр жим буурна би энэ. Гэтэл тэр жижигрж байгаагийн хэрэг нөгөө эсүүд бол юу гэж бодож байгаа вэ? Ямар үйл ажиллагаанд бэлэн байдаг вэ гэхээр хэрвээ анхны ка байсан хэмжээнд тий бодис солилцоогоор орж идэг уурга өөх тос нүүрс ус мат орол ирэх юм бол буцаагаад явах хэмжээгээ хадгалах тэр чинь байгалийн зүй тогтлоо хэвэн шүү дээ хэмжээгээ томруулахад бэлтцэн байдаг гэсэн үг нөгөө хэлбэл нөгөө хоол хүнснийхээ юм мэдрэг байдал чинь ихсэж байна гэсэн би одоо жишээ олгож аягүй их ярьдаг юм л та бөмбөгийн хэдий чиний хүчтэй газар савж хэдэн төдий чиний өндөр хөөрөн шүү дээ яг тэрнтэй адилхан процесс байхгүй хэдий чиний хурдан хоолоос аваад өндөр одоо дасгал сургалт хийгээд сонь. Тэр дасгал сургалт болон хоолныхаа дэглэмийг өөрчлөх юм бол маш хурдан эргэж явах. Хэмжээгээ томруулт гэсэн. Тэгэхээр одоо жишээлбэл одоо шинэ жил болохгүй гэдэг юм уу? Би 20-нд шинэ жилтэй гэж бодоод 14 хоног юм уу 3-7 хоногийн дотор турнаа гэд тийм схемээр яваад ирсэн тэ. Шинэ жил боллоо энэ чинь өөрт нь маш их стресстэй айгүй их өлсөж байгаа ядарж байгаа. Ягаад гэвэл тэр өндөр эрчимтэй дасгал хөдөлгөөний хүн насан туршдаа ч үгүй урт хугацаагаар хийж чадахгүй байхгүй. Баг дэдвэл энэ чинь амьд организм энерги бодис солилцоо юм уу өөрчлөлтөд тэр эдис дистрофи өөрчлөлтөнд ороод үхнэ үст. Тэр чинь төвчээр дууссан шүү дээ. Тэгээ эргээд яах вэ? Тодорхой хэмжээгээр хоол ид. Тэгээд нөгөө хөдөлгөөн ядарч байгаа юмч тэр өндөр ачаалттай бэлтгэлийг зогсоох шаардлага өссөн байгаа. Ингэхээр яах вэ гэхээр буцаа таргална. Тэгээд нэг сар ч юм уу нэг сарын 10-д нь ч байт юм уу нэг сарын төрсгөл болоход одоо юу гэж инженеэр тайлбарлавал та одоо нэг 70 кг жинтэй байж чаад 60 болъё гэж бодъё л та. Шинэ жилээр 60 кг-тай байж чаад нэг сарын дараа уулзсан чинь 60 кг тэгээд цагаан сараар уулзсан чинь нөгөө юм чи 70 байж гиснэ 75 80 кг болох эрсдэлтэй багхгүй. Өөрөөр хэлбэл энэ бол хүчээр ингэж хийх маш их. Тэгээд энэ биеийн чинь ингэж огцсон гэхээр зүрх судас, амьсгалын тогтолцоо, бус эргэн тогтолцоонд сөргөр нөлөөлдөг. Сэтгэл санаа бүх зүйл сөргөр нөлөөлдөг. Тэгэхээр бол энэ турах процесс гэдэг бол системтэй мэрэгжлийн багш, эмчийн зөвлөгөөтэй удаан хугацаанд төлөвлөж хийдэг зүйл.